Зүгээр, зүгээр. Энэ ч том жинлэг мэнлэг гээд хэрэггүй ээ миний хөө. А энд хараа ороод орно л үз, сохорвол сохорно л үз аа. Иш миний муу сохор үр. Яагаад вэ? За, зүгээр, зүгээр миний хөө. Тэгээд байж бай. Аандаа учир нь удна хаа. За хоёр. За танай худам судрыг олъё. За тэгээ хоёлоо. За чи хэн юм бэ? Ямар учир ургамаа гэдэг аа? Чин дээр Оо ээж. Йоо ёо ёо ёо, зүгээр тэр багшийн дээдэд тарилаа усанд суух гэж зүгээр буудал дээр хичнээн хүнээ үзвээ би. Багшийн дээдээс вэ? Тий. Хөөе. Лхагва таныг харсан байна ээж. Та лавгаас асуу. Хавраас наачад асуу. Энийг юмны чинь удам нь яац юм бэ? Ууцсан байж штэ, ууцсан байж штэ энийг юм чинь. Хүү ажилгүй хэвтчихээ чи тэр архиар яана бэ гүвэ? Айлын хажуу толгой хорогдчих чи тэр архиар яана бэ гүвэ? Өргөчөөд амьдрах гэж ядчих чи тэр архиар яана бэ гүвэ? Ээж хэн архи ууцсан байгаа юм бэ? Ууцсан бай наадах чи ууцсан бай. Нүдээ минь харахгүй юу чи? Үгүй уугаагүй, энэ чинь овгоо тодорхойлцоо зогсож байгаа юм байхгүй юу? Овги? Тий. Духан дээрээ нүддээ дуваа сохрын удам болчоо зогсож байна. Ямар сохор вэ? Дуваа сохор яагаад вэ? Хүүхэлдэйн кинонд гардаг үсттэй. Чи хүүхдийн кино болгоод зогсож байгаа юм. Монголын нууц товчон дээр гардаг. Ваамар бүрт чуны 10 дахь удам торголчин баян дуваа сохор добун мэргэн гэж хоёр хүүтэй бөлгөө. Дуваа сохор духан дээрээ ганц мэлмийтэй гурван нүдлийн чанд газрыг харж чадах бөлгөө гэж. Нэрийг чиг сонссон юм биш. Харин нээрээ хүүхэлдэйн кинон дээр гардаг юм биш үү надад чи. За ээж, манай хамтад баяр хүргэж сүгтч За юу яриад байгаа юу гэж би лавгаа сүгтэж чи чи одоо сонин юм яриад байгаа юм чи. Үу үу үу. Үу яаж юм хүмүүс? А? Чи гараараа хүний маань руу түлхээд юм өө. Яаж юм хүүхэн? Муу юм яаж юм? Тэр дуваа сохрын удам болчдөг байна. Ээжээ. Одоо танайхны худам судрыг олвол ямар вэ? Энэ ч одоо юу аваад ирсэн юм бэ хүүхэд? Ургийн бичиг. Ургийн бичиг? Ээ, бүх хүнийхээ шүү дээ. Зураагаад байж байгаа. Одоо минийх байх уу? Байлгүй яах вэ ээж минь? Маш. Тийм үү. Та явж явж аягүй бол хялан хатны үр удам сонсох юм байна. Хялан хатан нь ч юу юм бэ хөөмөн? Мандухай цэцэн харьцаа байдгүй ба гэхэд ямар нэгэн хатны харьцаа байх байлгүй. Аш та чи хэний одон чимэг билээ? Сүрэнжавын. Сүрэнжавын одон чимэг. Сүрэнжавын одон чимэг, Сүрэнжавын одон. Хоёр байна. Хоёр байна. Сүрэнжав хэнийх вэ? Сүрэнжав хэнийх вэ? Дамирангийн Сүрэнжав. Дамирангийн. Байна уу? Байна уу? Дамирангийн Сүрэнжавын одон чимэг. За хараа ээж минь. Энэ байна, энэ байна. Ямар сайн юм бэ хүүхэд? Дамирангийн Сүрэнжавын одон чимэг гэж аа. За ямар вэ? Ингээд цаасан дээр нэртэй, цасан дээр мөртэй явсныхаа улсын маань төв архивд ингээд бидний бүх юм хадгалагдаж байдаг байх шүү дээ. Одоо ингээд тэр хавиас эхлээд одоо таны овог тодрно шүү дээ. За, Дамирын хэнийх вэ гэж цаашаа явах уу ээж? Яв яв миний хөө. Гунаажийн дамирын юм шүү дээ. За, залаагүй үз та. Энийг юм чи өнөөдөр одоо өмнөөс цор цор хийгээд яа. Гунаажавын дамиран яг үн шүү. Байна уу? Энэ настайч бол андахгүй аа. Цаашаа. Би бол хоёр гурван юм мэдэн шүү би. Гунаажавынхаа гэж. Гунаажаваас дээшээ яваад. За яаж вэ? Яасан миний хүү? Чи юу болсон ээж? Яасан? Гунаажаваас дээшээ явсан чинь Үйзэн хуан. Янгэн хуан. Тоо хуан. Тоо хуан. Хэ хуан. Хэ хуан гэ. Баахан хуан. Хуан гэж явцдаа шүү. Хөө. Нэг Монгол нэр нэг л байхгүй болоод байна уу юу? Юу шүү миний хөө энэ чинь. Нэг үе монголчууд чинь хүүхдэдээ бас моодроход нэг тийм нэр өгч ирсэн шүү. Юмыг яаж мэдэхгүй сүрхийн улсууд бас моодроход тийм нэр өгсөн байж магадгүй миний хөө. Тийм бас нэг тийм Үздэй миний бас нэг гангачуул энэ тэр чинээс тэгээд байдаг тийм. За, хэ хуараас дээшээ явлаа. За миний хэ хуар ингээ. Хэ хуар. Ван овогттой нөхцөөд шар мөрний зүг нутгас хар одон аа гэж байна. Чи Монгол улсын торгон хил хязгаараас гараа явчлаа шүү хөөе. Аа, юу шүү дээ мөн. Лхагва минь нэг хүний түүх байтугай бүхэл бүтэн улс гүрний түүх гуйвд юм шиг миний хөө. Нихоо. За хүү миний Нам дөө. Миний мэдэхгүй хэлээр чи яриад байх чи. За. Би наа жоо юм болоо. Түүх гуйвахгүй шүү. Чи яасан сүрхий ярьж байгаа? Би бол наад хэлээр чи нэг ч үг хэлж чадахгүй юм байна. За нэг голоо. Түүх гуйвна гуйвна гэж битгий юм. Чи Ван Гогтой нөхдөө энэ хойно зүрх нүцгэл гаргаад аа гэж байна. Түүх гуйвна. Ай, нар миний даралтын юм хаа. Энэ ямар түүх гуйвна гэж хөөе. Түүх гуйвна тахтаа. Зүгээр. Энэ олон бүр энэ бүр хачин юм удан байгаа даа. Ээ, яа хэлвэ хөө. Энэ ястаа. Юу вэ? Юу вэ? Үнэн байгаа даа. Ээ, ээжигээ дуудаад ир. Ээжээ, ээжээ. Нааш ир хөөе. Одоо тэр ээжигээ дуудаад ир. Дэндэв. Монгол нэр байна. Ээжигээ аваад ир. Ястаа. Юу вэ хүүхэд? Ээжээ Дэндэв гээд монгол нэр байна. Монгол гэсэн үү? Юу дээ нэр? Нааш энэ. Дэндэв, Дэндэв. Дэндэв. Омин баги тусун. Аа, наа. Ой, тэшээ явъя. Тэшээ явъя. Э, ямар балиар улсууд бай? Дандаа нэг балиар юм хийж явсан байх шүү. Ёстой заваан улсууд байж хөөе. Яасан? Ёстой. За нааш. Чи даралтны юм бэлдээ байж. Ээж чи энийг хараад ёстой даралт шууд 220 хүрнэ. Лхагва яах юм бэ? Би нүцэж штэ. Зүгээр би заавал олж ирнэ. Чи энийг бэлдэж бай. Лхагва. Яах гэдэг хүүхэд чи? Хей! Намайг талаач чи хой. Яах гэдэг юм чи? Хей чи намайг хой. Ой! Аллаа намайг содонгоо. Наадах. Чингисийн эцэг Есүгэй баатрыг татаарууд хоров гэж алсан. Тэр татааруудтай танаахан явж байхад овг удам чинь нийлж байна. Би ямар Чи Есүгэй татааруудыг хоёр азарны сүүднээс чирч авсан. Ямар муухай улсууд. Дандаа хорио явж явсан байх шүү. Удмаараа. Чи Таа миний гэц гэцээ нэг эвгүй байдаг юм аа. Бидний цаа хоолыг идэж байгаа тэр. Хүү чи энэ гэрээс зайлаараа өмнө чи. Би чамд нэг хэдэн үг хэлсэн ба ямар муу санаатай хүүхэд вэ чи? За. Бата минь учир алах нэ. Учир алах. Би мөрийн тороо бариад баяжмаад ороод ирсэн чи. Нэг л том учирсан байсан. Юу одоо том учирсан би ерөөсөө мэдэхгүй. Тэгэл чи юм уу чи татарын хүүхэн байсан байна намайг энийг чи чирч тавиад. Хүч алах нэ. Зүгээр аава. Хүч алах. Аваад ав наашийг аваа. Ээ танаад битгий царай чи Тэгэхээр. Ээ аава. Одоо бид хүнийг царайчиж амьдрахгүй шүү. Овг удмаа аллаа би. Биш. Энэ хүмүүс биднийг царайчилж амьдрах ёстой юм байна. Олсон уу? Олсон. Энийг үүдрээд дургуутсангүй. Та мэдчихсэн юм уу? Мэдэхгүй яах би цогцоод хэлэхгүй байгуугийн хаалганы цаана зогсож гараад ирлээ. За харав уу? А бид нар хоорондоо юу ч яриагүй. Хоёулаа зэрэг нэг цагт мэдээд ирж байгаа юм за. Энэ учиртай аава. Би ихтэй бих гайхлаа.